За сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Ингээд сэтгэл зүйчийн зөвлөгөө, сэтгэлийн дархлаа аянаас ээлжилт нэгэн подкастаа хүрэхэд бэлэн боллоо. За өнөөдрийн подкастыг сэтгэл зүйч Инх Цул миний бие, за мөн сэтгэл судлаач Уран Бэлэг бит хоёр хамтдаа хүргэх болно. За өдрийн мэнд хүргэе. За баярлалаа. Сонсогчдоо ч гэсэн энэ өдрийн мэндийг хүргэе. Мөн Инх Цул сэтгэл зүйчтэй энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. За өнөөдрийн бит хоёрын ярилцах сэдэв бол өөрийгөө хөгжүүлэх ер нь хэрэгтэй юу? Өөрийгөө ер нь яагаад хөгжүүлэх ёстой вэ? Тэ? Яаж хөгжүүлэх вэ гэдэг дээр төвлөрж ярина. Тэгэхээр өмнө нь бол бид нар өмнөх подкастн дээр өөрийгөө таних талаар тийм ээ? Өөрийгөө таних талаар ярьсан байгаа. Тэгэхээр мэдээж өөрийгөө таньсан учраас дараагийн шат бол өөрийгөө хөгжүүлэх үйл явц байж байгаа. Тэгэхээр энэний талаар бүгдээрээ ярилцъя. За уран бэлгээ өөрийгөө ер нь хөгжүүлэх хэрэгтэй юу? Тэ? Өөрийгөө ер нь хөгжүүлэх ёстой юу? За тэгэхээр өөрийгөө хөгжүүлэх гэдэг маань юу вэ гэдэг талаар эхлээд нэг богинохон ярилцъя. За өөрийгөө хөгжүүлэх гэдэг маань ерөнхийдөө хүн өөртөөгөө ажиллаж байгаа тэр процессыг л хэлээд байгаа. Өөртөө илүү анхаарал хандуулж, өөрийгөө одоо хянаж, өөртөө төвлөрч тэгж ажиллаж байгаа тэр процесс. Тэрний өөрийгөө хөгжүүлэхийн суурь бол өмнөх подкаст дээр ярьсанчлан өөрийгөө таних байгаа. Би юу хийж чаддаг вэ? Юу хийж чаддаггүй вэ? Ямар сэтгэл зүйн онцлогтой хүн бэ? Ямар зан чанартай хүн бэ? Ямар давуу болон сул талууд байна вэ гэдгийг таних байгаа. За тэгээд хөгжүүлэх процесс маань үүн дээрээ тулгуурлаад би одоо давуу талаа илүү яаж сайжруулж болох вэ? Мөн сул талаа яаж одоо засаж болох вэ гэдэг дээр ажиллах. Илүү өөрийгөө нөгөө сайжирсан бий болгох. Тийм процесс байгаа. За яагаад хөгжих шаардлагатай вэ? Ер нь хөгжих хэрэгтэй юу гэхээр ингээ бодоод үзэхээр ерөнхийдөө хүн болгон л хүсдэг тийм ээ. Илүү одоо юу гэдэг сайхан орчин нөхцөлд сайхан амьдрахыг, сайн байхыг дээрээс нь мөн ирээдүйн хойч үед болон үр хүүхдүүдтэй илүү сайн ирээдүг үлдээхийг хүсдэг. Тэгэхээр үүний тулд бид нар зайлшгүй өөрсдийгөө хөгжүүлэх шаардлагатай. Яагаад вэ гэхээр өөрсдийгөө хөгжүүлснээрээ бидний тэр хүсээд байгаа боломжтой амьдралын орчин нөхцөл илүү бий болно. Тэр бүгд одоо бүрдэх боломж нөхцөл бий болно гэж үзэж байгаа. Тэгэхээр түүндээ хүрэхийн тулд ер нь бол зайлшгүй хөгжих шаардлагатай. За тэгэхээр үүний дараагаас нь одоо яаж хөгжих юм бэ? Юунд илүү анхаарах юм бэ? Хөгжихийн тулд би яах ёстой юм бэ гэдэг асуулт гарч ирж байгаа. За тэгэхээр хөгжин гэдэг маань өөрөө тодорхой нэгэн одоо тий процесс үйл явц болж байгаа. Тэгэхээр ихэнх хүмүүс хөгжин гэдгийг юу гэж ойлгож байгаа гэхээр зүгээр нэг одоо юу гэдгийг бусад хүмүүсийн хийж байгаа зүйлс дээр маш их төвлөрдөг тий. Ном уншиж ивэл хөгжиж гин, эсвэл дасгал хөдөлгөөн хийж ивэл хөгжиж гин гэж ойлгодог. Гэтэл яг нөгөө нэг өөрийгөө таниад за миний одоо тий давуу тал за хөгжүүлэх шаардлагатай зүйлс, анхаарах зүйлс яг юу юм бэ тий. Тэрэн дээрээ тулгуурлаад өөрийнхөө тэр одоо хөгжүүлэх тэр одоо зүйлсээ тий сонгоно гэх юм уу да. Нэгсний хөгжүүлэх төлөвлөгөө гаргана гэсэн үг. Зорилгоо тодорхойлоод яг тэр өөрийнхөө зорилгыг өөртөө тохирсон хөгжих тэр одоо зан үйл гэдэг юм уу, дадал, хэвшил, чадвар тий тэрийгээ сонгоод тэгээд тэрэн дээрээ тулгуурлаж өөрийгөө хөгжүүлэх төлөвлөгөө боловсруулна гэсэн үг. Ер нь бол яг сэтгэл зүйчид сэтгэл судлалын шийдэл ухаанд өөрийгөө хөгжүүлэх төлөвлөгөө тийм ээ өөрийн хяналтын хөтөлбөр гэж байдаг. За тэгэхээр тэр нь юу гэсэн үг вэ гэхээр өөрийгөө хөгжүүлэх хөтөлбөр бол өөрийнхөө илүү одоо нэг шин дадал эерэг дадал суулгах чадвараа нэмэгдүүлэх зорилгоор хөгжүүлэх тийм төлөвлөгөө боловсруулдаг. За хяналтын хөтөлбөр бол одоо өөрийнхөө засаж залруулах тийм ээ магадгүй одоо юу гэдэг хорт зуршил байдаг юм уу эсвэл сөрөг дадлууд байдаг юм уу түүнээсээ салахын тулд одоо хяналтын хөтөлбөрийг боловсруулад түүнийхээ дагуу одоо дагаж мөрддөг. Тэгэхээр одоо яг энэ цаг үед тийм ээ хөл хорио тавьчихсан байгаа. Гэхдээ бүгдээрээ одоо гэр гэртээ байгаа ийм нөхцөлд бол өөрийгөө хөгжүүлэх төлөвлөгөөг хувь хүн болгон одоо тодорхой хэмжээнд мөрдөөд ингээд би явах юм бол маш их боломжтой. Тэгэхээр зарим нь ингээд хийцгүүрээч гэдэг юм уу эсвэл нөгөө нэг дими одоо тий сошиал ухаалтай ингээд өнгөрөөхийн оронд яг өөрийгөө хөгжүүлэх хөтөлбөрийг хэрэгжүүлээд
төлөвлөгөөгөө гаргаад зорилгоо яг зөв тодорхойлоод түүнийхээ дагуу төлөвлөгөөгөө боловсруулад тийм ээ хүрх алхмуудаа тодорхойлоод ингээд нөгөө нэг үр дүнгээ тооцоод ингээд явах юм бол хүн маш их хөгжиж маш их өөрчлөгддөг. За тийм аа. Яг үнэ. Одоо нөгөө нэг энэ хөл хорионы энэ үеийг бид нөгөө өөртөөгөө ажиллах боломж гэж харах хэрэгтэй байна. Тий. Юу гэдэг өөртөөгөө ажиллахад бол тодорхой хэмжээний цаг хугацаа хэрэгтэй гэж байгаа. Эний өмнөх подкастн дээр ярьжсэн тий. Тэгэхээр бид нэр одоо бол нөгөө харьцангуй илүү завч хөлөөтэй өөртөөгөө ажиллах боломжтой байгаа учраас илүү одоо энэ дээр анхаарч ажиллавал хүмүүс маань бас уйдахгүй байх юм болоо тий. Мэдээж бидний нөгөө нэг зарим харилцаа тэгээд нөгөө нэг хөдөлгөөний хувьд ингээд хомс болсон шүү дээ. Гарах орох гэдэг юм уу, зарим хүмүүстэй уулзах гэдэг юм уу. Тэр зүйлс маань ингээд хумигдаад ирсэн учраас бидний хамгийн их ажиллах гэдэг юм уу, хамгийн цаг зав зарцуулах хэрэгтэй зүйл бол өөрөө өөртөө л байгаа хгүй. Гэтэл өөрөө хүн хамгийн их цаг хугацаа зарцуулах хэрэгтэй байдаг шүү дээ, тий. Яг үнэ. Тийм. За тэгэхээр хөгжихийн тулд эхлээд хамгийн одоо түрүүнд зорилгоо тодорхойлоод төлөвлөгөөгөө боловсруулж эхлэх хэрэгтэй байна тийм үү. Тэгэхээр зорилго тодорхойлоход бид нар яриа л гэдэгтэй зорилгоо тодорхойлох хэрэгтэй, хүн зорилготой ах хэрэгтэй, тэмүүлэлтэй ах хэрэгтэй гэж яриа л гэдэг. Үүний тулд бид нар зорилгоо яг хэрхэн зөв тодорхойлох юм бэ гэдэг дээр хэдүүлээ ярилцъя л да. Тэгэхээр зорилгоо тодорхойлохын тулд бид нар хамгийн эхлээд нөгөө л нэг өөрийгөө таньж мэдсэн даваа болон сул тал дээрээ тулгуурлах хэрэгтэй. Мөн дээрээс нь хүсэл сонирхол өөрийнхөө одоо тэр дур сонирхолтой зүйл юу байна вэ гэдгийг олж мэдэх хэрэгтэй. Би яг юу хүсэж байгаа юм бэ? Ямар амьдралыг хүсэж байгаа юм бэ? Би ямар биеийг хүсэж байгаа юм бэ? Жишээлх юм бол уран бэлэг гэдэг хүн ямар уран бэлэг байхыг хүсэж байгаа юм бэ гэдгийг олох хэрэгтэй. Ирээдүйд мөн би ямар амьдралыг хүсэж байгаа юм бэ гэдгийг олох хэрэгтэй. Би юу хийх дуртай юм бэ те? Би юу хийвэл илүү одоо кайфтай, илүү дур сонирхолтой, илүү одоо сайн хийж чадах юм бэ? Илүү эндээс одоо илүү их тийм таашаалыг авч те ядрахгүйгээр ч байдаг юм уу, залхахгүйгээр хийх боломжтой юм байна. Хамаагүй тийм ээ. Яг зөв тэрийг зөв олж тодорхойлж чадах юм бол хөгжих боломж буюу одоо нөгөө нэг тасралтгүйгээр хурдцтай хөгжих боломжтой. Түрүүн хэлсэнчлэн нөгөө нэг ном уншиж байгаа хүн ч гоё харагдаал тий. Дасгал хийж байгаа хүн ч гоё харагдаал. Тэгэхээр тэр маань нөгөө нэг зорилгоо тодорхойлж чадаагүй учраас ингээд хүн болгоны хийж байгаа юм гоё харагдаад гэхдээ би өөрөө хийх гэхээр бас нэг л болж өгөхгүй тий. Дасгал хийхээр ингээл амархан ядраад ч юм уу эсвэл бол дургуйч байдаг юм уу. Тиймэрхүү зүйлс ажиглагдаад байгаа учраас энэ маань өөрөө цаг алдаад байгаагийн хэлбэр болж байгаа. Өөрийгөө хөгжүүлэхэд хөгжин гэдэг бол зөвхөн ном унших юм уу, дасгал хөдөлгөөн хийхийг хэлдэггүй гэдэг л байгаа байхгүй тий. Энэ өөрийгөө хөгжүүлнэ гэдэг маань өөрийнхөө дур сонирхолтой зүйл дээр мөн давуу одоо хийж чадж байгаа зүйл дээрээ илүү ажиллаж өөрийгөө тэр тал дээрээ илүү хөгжүүлж амжилтанд хүрэх боломжоо бий болгож байна л гэсэн үг. За тийм. За тэгэхээр төлөвлөгөөг хэрхэн боловсруулах вэ? Яаж төлөвлөгөө боловсруулах вэ те? Дур сонирхолтой зүйлээ олчлоо. Одоо би хэрхэн яаж төлөвлөгөө боловсруулах вэ гэдэг асуулт гарч ирж байгаа. Энэ дээр хариулт өгье. Тэгэхээр түрүү нөгөө нэг зорилгоо тодорхойлох гэдэг дээр те бас жишээлбэл яг өөрийгөө хөгжүүлмээр байгаа бүх зүйлсээ ингээд чагсаагаад бичээд бүр ингээд одоо юу гэдэг ном унших эсвэл компьютер одоо фотошоп юу гэдэг те ингээд бүгднийг ингээд чагсааж бичээд за тэгвэл яг энийг нь яг нэгийг нь ч юм уу нэгээс хоёрыг нь ч юм уу яг сонгож аваад тодорхой нэг одоо тэр зүйлсээ сонгож аваад тэрэн дээрээ тулгуурлаад төлөвлөгөө боловсруулна гэсэн үг. За жишээлх юм бол төлөвлөгөөг болвол маш олон янзаар боловсруулж болно. Хугацааны хувьд болоод те хийх зүйлс за тэгээд хяналт гэдэг юм уу те маш олон янзаар боловсруулж болно. За жишээлбэл хугацааны хувьд жишээлх юм бол бүр одоо те 10 жилээс ихсүүлээд магадгүй 20 жилээс за тэгээд 5 жилээр жил те за тэгээд ингээд явсараагаад детальчлаад тийм ээ 7 хоногоор сараарч байдаг юм уу те гаргаж болно. За төлөвлөгөөгөө мэдээж одоо нэг эерэг баттгал бас сөрөг баттгал гэж бас байдаг те. Тэгэхээр төлөвлөгөө гаргаад хэрвээ та тэр зүйлийнхаа төлөвлөгөөнийхөө дагуу явж явах юм бол бас өөртөө бас эерэг баттгал бас хийж болно. Өөрийгөө урамшуулах байдаг юм уу? Ямар нэгэн материалын зүйлээр шагнах байдаг юм уу те? Эсвэл туртаа зүйлээ хийх ч байдаг юм уу те? Тиймэрхүү зүйлсээр бас шагнаж болдог. Тэгэхээр төлөвлөгөөг бас хугацааны хувьд гэдэг юм уу? Орон зай те ингээ ерөөсөө тэр тухайн одоо тэр хөгжүүлэх байгаа тэр зүйлсээр шалтгаалаад
маш одоо ухаалгаар зохицуулаад гаргаж болно гэсэн. Ерөнхийдөө хамгийн чухал нь бол ялтчгүй цаасан дээр буулгах чухал байгаа тий. Толгой дотроо бодохоос илүүтэйгээр цаасан дээр буулгасан зүйлс илүү бодиттой биелэх боломжтой байдаг гэж үздэг. Тийм болохоор сэтгэл зүйн шинжлэх ухаанд тий сэтгэл зүйн шинжлэх ухаанд ерөнхийдөө нөгөө өөрийгөө таних гэсэн ч цаас балтай нөхөрлгээд яриад байгаа. Тэгэхээр төлөвлөгөөг ч гэсэндээ ялангуяа ингэж цаасан дээр буулгаад бичих юм бол илүү биелэх боломжтой. Үүнийхээ дагуу хүн явах боломжтой гэж үзэж байгаа. Яагаад олон жилээр төлөвлөх нь илүү давуу талтай байна вэ гэхээр нөгөө хүмүүс ингээд хүсэж байгаа зориод байгаа зүйлд хитрхи их яардаг тий бид нар. Одоо жишээлх юм бол бүр хамгийн наадлын жишээ эмэгтэйчүүд бид нар турмаар байдаг штэ гой биетэй болмоор байдаг тий. Гэтэл юу гэдэг нэг юм уу хоёр өдөр ингээд дасгал хийн готлаасаа нөгөө хүссэн 4-5 кг жим маань хасагдахгүй болонгууд нэг тийм чадахгүй ч юм уу энэ турах хэрэгсээ бүтэхгүй юм байна гэдэг бодолд одоо хавчдаг тий. Энэ бол нөгөө нэг шантарч байгаа хэлбэр байхгүй. Тэгэхээр яг төлөвлөөд юу гэдгийг хэрвээ үнэхээр турмаар байгаа бол хэдэн сарын хугацаанд турах боломжтой юм гэдгийг судлах хэрэгтэй тий. 3 сарын хугацаанд хэдэн хил хаях бас хамгийн эрүүлэр тий яаж тэгээд би хэрвээ 7 хоногт дасгал хийх юм бол одоо хэдэн грамм юу гэдгийг хамгийн дээдл нь хэдэн килограмм хаях боломжтой юм гэдгийг ингээд төлөвлөөд тэрэндээ дасан цогцох нь хамгийн чухал. Тэгхгүйгээр нөгөө нэг юу гэдгийг хүмүүс маань одоо өнөөдөр л ийм хийчмээр юм ч юм уу маргааш ийм хийчмээр байна. Жилийн дотор ингэчмээр байна гэл те. Жилийн дотор л нэг тэдэн төгрөг олчмоор байна гэл тэгээд идэгтэй. Тэгэхээр ингэж бодхоосоо илүүтэйгээр яг тэрийг ингээд цаг хугацааны хувьд наривчлаад яг ингэж тодорхой болгож төлөвлөх хэрэгтэй. Тодорхой болгоогүй учраас нөгөө нэг цаг алддаг байдал үүсдэг. Нөгөө нэг шантардаг байдлууд үүсдэг. Тийм болохоор ер нь бол ирээдүг төлөвлөхдөө нөгөө хойноос нь уршаан төлөвлөл илүү их зохимжтой гэдэг байгаа. Түрүүний хэлсэнчлэн 15 жил гэдэг юм уу 20 жил гэдэг юм уу тэрнийгээр нь хэлж төлөвлөөд би 20 жилийн дараа яг ийм болно. Ийм байна. Ийм амьдралаар амьдрч байдаг юм уу? Ийм бизнестэй болцсон байж байдаг юм уу? Тийм байдлаар төсөөлөөд тэрнээсээ наашлуулаад тэгвэл энд хүрэхийн тулд би 10 жилийн дараа юу хийсэн байх хэвээр юм? 5 жилийн дараа юу хийсэн байх хэвээр юм? За магадгүй 3 жил, 2 жил, 1 жил. За магадгүй би 6 сарын дараа гэхэд яг юу хийсэн байх хэвээр гэдгийг төлөвлөөд тэгэх юм бол магадгүй одоо юу гэдэг илүү бодтойгоор ирээдүгээ харж эхэлдэг. Энд чи ингээд алхамаар яваад ивэл би хүрх юм биш үү гэдэг ийм санаанууд гардаг учраас заавал тэрийг ингээд цаасан дээр буулгаж нарийн төлөвлөөрөө гэж хэлээд байгаа юм. Цаасан дээр буулгаад төлөвлөсний дараа яг ингээд нэг алхамаар мөдөөд эхлэхээр аяндаа биелэлтүүд нь харагдаад эхэлнэ. Тэгээ нэг яг биелсэн зүйлээ хүртэл ингээд тэмдэглээ тэрийг хараад ирэхээр хүн яг нэг зүгээр хэрэг цаасан дээр болгоогүй байсан бол яг болоод байгаа юм ч мэдтгүй хийсний хийгээгүй ч мэдхгүй бас тэгж явж байгаа. Гэтэл яг нэг биелэлтүүдээ энэ төр хараад эхлэхээр хүн бас яг ямар ч бас алхамаар ууршилж байна. Төлөвлөгөөнийхөө дагуу ингэж явж байгаа гэдэг зүйлээ хүн хараад ирэхээр бас нэг тэрийгэ тууштай байх гэдэг юм уу те үр дүнд нь хүрэх тэмүүлэл гэдэг юм уу тэр нь арай өөр болж байгаа юм л да те. Яг үнэн. Тэгэхээр төлөвлөгөө гаргаад эхлэн гут бас нэг иймэрхүү асуудал бэрхшээлүүд гарч эхэлдэг. Нөгөө нэг ингээд хитрхи нэг баригдмал санагдаад те. Ямар нэг ингээд төлөвлөгөө гаргаад яг тэрнийхээ дагуу яваад эхлэхээр жоохон ингээд төвхтэй ч юм шиг заримдаа санагдаж эхэлдэг. Тэгэхээр энэ дээр нөгөө нэг сэтгэл зүйн бидний тууштай байх, зоригтой байх, сэтгэлийн тэнхээтэй байх гэдэг зүйлүүд гарч ирж байгаа. Тэгэхээр энэ үед өөрийнхөө сэтгэл зүйн байдлыг бас айгуу сайн хянч чаддаг байх хэрэгтэй. Магадгүй юу гэдгийг ингээд нэг 7 хоног төлөвлөгөөнийхөө дагуу явж байгаа л 8 дахь хоног дээрээс нь эхлээ жоохон шантармаарч юм шиг те. Магадгүй одоо өглөө 7 цагт босно гэдэг төлөвлөгөө тавьсан байж байгаа л те. 7 хоног өгөн ингээл 7 цагт босож байгаа л 8 дахь хоног дээрээс нь 8 цагт босморч юм шиг 9 цагт босморч юм шиг санагдаад те. Энэ үед хүн бол ерөнхийдөө зайлшгүй өөрийгөө ингээд хүчилж яах л хэрэгтэй. Байнга өөртөө сануулж яах, тууштай байх ёстойгоо өөртөө сануулжлах хэрэгтэй. Ямар нэгэн байдлаар хөгжиж гэж зорж байгаа аливаа зүйлийн төлөө тэмүүлж байгаа бол тууштай байдал бас хамгийн чухал. Шантарахгүй байх хэрэгтэй. Тэгэхээр энэ бол зайлшгүй ялтчгүй хувь хүн өөрөөс нь шалтгаалж байгаа зүйл. Тэрнээс биш хин нэгэн одоо сэтгэлийн тэнхээтэй бай гэж хэлээд сэтгэлийн тэнхээтэй болчихгүй учраас тэрийгээ өөртөө маш сайн зөв ажиллаж авах хэрэгтэй. Өөрийгөө удирдаад тэрнийхээ дагуу маш ингэж хатуу одоо барьж одоо юу гэдэг чиглүүлж явах хэрэгтэй. Тэгэхгүй болохоор нэг ерөөс ингээ байнгын фри те энгийн байсаар агаад
зарим ингээ хүмүүс шууд хүүхдүүд ч юм ингээ төлөвлөгөөнд орохлоор айгүй хэцүү санагдаад байгаа ч юм шиг эсвэл ингээ хүссэн юм хийж болохгүй ч юм шиг те санагдаад байдаг. Тийм болохоор тэрнээрээ ингээ өөрийгөө маш сайхан удирдаад сэтгэл хөдлөлөө хянаад те ингээд явах хэрэгтэй. Яг үнэ. Тэгэхээр энэ дээр нөгөө нэг цаг хугацаа гэдэг зүйлтэй эвлэрэх нь айгүй чухал болчихж байгаа юм л та. Энд чинь ерөнхийдөө нэг гэсэндээ бид нар төлөвлөгөөнд ороод өөртөө нөгөө нэг шин дадал зуршлыг бий болгож ийн гэсэн үг шүү дээ. Тийм. Яг ингээд наривчлсан төлөвлөгөөнд ороод явхаар юу гэдэг одоо ингээл өнөөдөр гэхэд ингээд айгүй фри амьдарч исэн хүн те. За нэрэл ингээд зорилгоо тодорхойлыг л төлөвлөл эхлэн готлаасаа ингээд маргааш өглөөнөөс тэгин тийм зүйл хийн гэд эхлэхээр энэнд өөрт нь эвлэрэхэд бол бас цаг хугацаа шаардлагатай. Шин дадал, шин зуршил одоо өөртөө суулгахад бол цаг хугацаа шаардлагатай гэдгийг ойлгох хэрэгтэй. Доор хаяж 3-7 хоног. 3 магадгүй өнөөдөр 10 цагт босдог байсан хүн өглөө би 7 цагт босно гэдэг одоо тийм төлөвлөгөө гаргая л та. Тэгэх юм бол 3-7 хоногийн турш одоо өглөө 7 цагта зайлшгүй босох шаардлагатай. Ингэжээж нөгөө шин дадал зуршлыг чинь тухайн хүний бие физиолог хүлээж авахд бэлэн болж эхэлдэг. Үүнээсээ цаашлаад 3 сарын хугацаанд тухайн тэр шин дадал зуршлыг тасралтгүй хийжээж тэр нь одоо яг бидний нөгөө нэг ухамсаргүйгээр хийдэг рефлекс шиг болж эхэлдэг гэсэн. Тэгэхээр цаг хугацаа шаардлагатай гэдгийг ойлгох хэрэгтэй. Тэгхгүйгээр нөгөө нэг түрүүний ярьсанчлан тий одоо турах дээр ярих юм бол нөгөө нэг ингээд тасглаа тогтмол хийхгүй бэжэж үр дүнгийн хүсэдэг шүү дээ. Тэгэхээр хамгийн гол нь энэ тогтмол тууштай байх зүйл дээр аягуулсан анхаарах хэрэгтэй. Мөн цаг хугацаа шаардлагатай гэдэгтээ одоо хүлээн зөвшөөрөх хэрэгтэй гэсэн үг. Эхний хэсэг хугацаанд тийм ээ эхний магадгүй 21 хоног ч юм уу магадгүй маш их одоо юу гэдэг хүчин чармаалт гэдэг юм уу мэрилж шаардах боловч яг тэр хэсэг хугацаа өнгөрсний дараа та ямар ч хүч одоо энерги шаардахгүйгээр тэр зүйлээ ингээд өөрөө хийж чаддаг болох автоматар хийдэг автоматар хийж болдог гэсэн үг тийм ээ хийж чадаж одоо нэгсэндээ бид нар сураад тийм ээ би физиолог болоод тархиман тэрийг хүлээж аваад дадлалаад одоо ингээд аавна гэсэн үг. Тийм болохоор хэсэг хугацаа өнгөрөхөд л тийм ээ маш одоо эерэг үрдэн шинээр одоо шин зүйл сурсан байх боломжтой, хөгжүүлсэн байх боломжтой. Тэгэхээр ерөнхийдөө одоо яг саяны ярьсан мэдээллүүдэд базаад нэгтгэж хэлэх юм бол бид нэр хөгжихийн тулд мэдээж одоо өөрийгөө таньсан байх шаардлагатай. За түүнийхээ дараагаар зорилгоо тодорхойлсон байх шаардлагатай. Хамгийн гол нь зорилгоо тодорхойлохдоо хүсэл сонирхол дээрээ өөрийнхөө нөгөө нэг давуу болон сул тал нөөц боломж тий өөрийнхөө чадвар дээр тулгуурлаж тодорхойлох хэрэгтэй. Үүнийхээ дараа төлөвлөгөө зайлшгүй гаргах хэрэгтэй. Төлөвлөгөөгүйгээр ер нь бол зөвхөн бодлоор явхад бол бас хэцүү. Тэгэхээр яг наривчлсан төлөвлөгөө гаргаад бүр ингээд яг цаасан дээр ингээд бичээд чеклээд явдаг ч юм уу тий ингээд хийсэн хийгээгүй гэд явдаг ч юм уу. Тэгэж явах шаардлагатай. Тэгжээж илүү бодиттой үр дүнтэй хөгжнө гэсэн үг. Дээрэс нь эцэг эхчүүдэд маань нэг ийм алтаа гэх юм уу байгаад байдаг. Одоо сүүлийн үеийн хүүхэд хүмүүжүүлэх арга дээр бол одоо хүүхдийнхаа хүсэл сонирхолтод нь тулгуурлаа. Хүүхд чинь юу хүсэж байгаа тэрийг нь чөлөөтэй хийлгүүлээ гэдэг зөвлөмжийг өгдөг болсон шүү дээ. Тийм. Тэгэхээр энэн дээр бас нэг зүйл гарч ирж байгаа. Ягаад нөгөө хүсэл сонирхол гэж яриад байна вэ гэхээр хэдийгээр би юу гэдэг аливаа зүйл ямар нэг юм их чаддаг байлаа гэд тэр нь заавал миний хийх ёстой одоо зүйл биш л дээ. Яагаад вэ гэхээр магадгүй би өнөөдөр спортод дуртай. За чаддаг тий сакс волейбол тоглоод одоо хөөрхөн чадчихдаг тий. Тэглээгээд би заавал нөгөө спортын тийм тамирчин ч юм уу тий мэрэгжлийн одоо тамирчин болох албагүй байхгүй юу? Яагаад гэвэл би тэрийг хүсэхгүй байж болно. Би урлагийн хүн болмоор байна шүү дээ тий. Хэрвээ тэгэх юм бол тухайн хүний хүсэж байгаа тэр хүсэл сонирхолд ямар нөөц боломж, ямар чадамж байгаа юм. Үнэхээр урлагийн хүн болоход авьяас чадвар байна уу гэдэг дээр ажиллах хэрэгтэй болчихж байгаа. За тэгээд үнэхээр хүсээд магадгүй бидний нөөц боломж хүрхээргүй ч юм уу байх юм бол бид нар илүү их хичээх л ёстой болчихж байгаа гэсэн. Хэрвээ одоо нөгөө нэг хүсэл сонирхол нь биш байлаа гэдэг давуу талаа хай гэсэн үг бол биш л дээ. Энэ бол танд маш том боломж байгаа гэсэн үг. Магадгүй тэр талаар явхад бол хийзээч
амжилтанд хүрч болохоор тийм том давуу тал боломж байгаа. Тэгэхээр хийж чадаж байгаа зүйл болон хүсэж байгаа зүйл хоёроо бас тодорхой ялгах хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр л хамгийн чухал нь хүсэл сонирхол нь юу вэ гэдэг дээр илүү түлхүү тулгуурлаарай гэдэг зөвлөмжийг өгөх гээд байгаа юм. Зарим нөгөө нэг яг ямар төвшөнд чадж байгаагаас үл хамааран тухайн зүйлийг хийхдээ хүн сэтгэл ханамжтай юм уу те авж байгаа тэр байдлыг одоо хүсэж байгаа тэр хүслийг хэлээд нь шүү дээ. Тэгэхээр ер нь бол яг жишээлбэл мэрэгчл сонголтын дээр ч гэсэн тэгдэл тэгэхээр яг сонирхлын дагуу одоо тий сонирхлын ийм байхад нөөц чадамж нь ийм байна. Хэрвээ энэ хоёр яг ингээ хоёулаа давхцаж явах юм бол маш сайн байгаа байхгүй юу? Тэгэхээр яг тэр мэрэгчлээ сонгох юм бол нөгөө мэрэгчлүүдээсээ бодвол илүү одоо нэг боломж гэх юм уу да тий илүү өндөртэй байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ хоёр давхцаж явах юм бол мэдээж маш сайн. Гэхдээ заавал давхцахгүй байлаа гэд тий одоо юу гэдэг албатай гэдэг юм уу алгагүй гэдэг юм уу тийм зүйл бол бас байхгүй гэдэг бас бодож явах хэрэгтэй те. Тэгэхгүй тэгэл дургуйч гэсэн ер нь чадж байгаа чадахгүй байгаагаас хамаарат одоо юу гэдэг дургуй зүйлийг хийгээд явна гэдэг бол бас хэцүү шттэ те. Яг үнэхээр чадж байгаа ч гэсэндээ хүсэлгүй байх юм бол тэр чинь ямар нэгэн байдлаар нөгөө нэг одоо бодтой үр дүн гаргахад бас хэцүү болчихж байгаа юм. Хэдий чадаад байдаг. Гэхдээ өөрөө дур сонирхолгүй хийж байгаа учраас тухайн хүний сэтгэл ханамжинд хүрэхгүй шүү дээ. Тийм учраас сэтгэл ханамжтай зүйлээ хийж хүн илүү их амжилт гаргадаг. Тийм учраас тэр тал дээр бас анхаарах хэрэгтэй. Юу хүсэж сонирхож байна вэ? Ямар нөөц боломж байна вэ? Ямар чадвар байна вэ гэдгийг дээр бас төвлөрөх хэрэгтэй. Тэгээд өөрийгөө хөгжүүлэхэд бол бас чухал зүйл хамгийн гол нь төлөвлөгөө гэж хэлээд. Тий. Тэгэхээр хүн болвол нөгөө нэг цаг хугацаа, орчин нөхцөл байдаг юм уу те? Ямар нэгэн хүчин зүйлээс хамааралгүйгээр хөгжих боломжтой учраас ер нь бол хүсэж байгаа зүйлийнхаа төлөө илүү өөрийгөө дайчлах хэрэгтэй. За. Ер нь бол тийм байгаа те. Нийгмийн байдал гэдэг юм уу? За тэгэл одоо гэр бүл одоо юу гэдэг юм те? Ерөөсөө л яг ямар ч орчин нөхцөл тэ ганцаараа байна уу бусдтай байна уу хамаагүй тэ бүхэл цаг үед бид нар хөгжих боломжтой. Тийм учраас хөгжих тэр цаг мөчл одоо бид нарт ирээдэн штэ тэ. Тэгэхээр энэ цаг мөчийг та бүхэн үн цэнтэй өнгөрүүлээрэ тэ эргээд харамсах зүйл тэ харамсах гэдэг юм уу тэгдэг байж гэдэг ботл одоо хүмүүс бити төрөөсөө гэж бодож байна тэ. Яг үнэн. За тэгээд өнөөдрийн маань подкастны цаг ерөнхийдөө төгсөж байна. Бид хоёрын ярилцах цаг үгээр ерөнхийдөө өндөрлж байна. Тэгэхээр өнөөдрийн маань бид хоёрын ярьсан сэдв агуулга хүмүүст маань бас хэрэгтэй зүйл байгаа хаа гэж найдаж байна. Тэгэхээр бас өөрийгөө хөгжүүлэе гэж бодож байгаа хүмүүс маань бас одооноос эхлээд те өөртөөгөө ярилцаад өөр дээрээ анхаарал төлөвлөгөөгөө гаргаад эхлээрээ одоо яг энэ завч хөлөөтэй байгаа цаг дээрээ өөртөөгөө ажиллаж аваарэ гэж хэлмээр байна. Тэгээд дээрэс нь мөн подкастныхаа төгсгөлд хэлгээд бол зоригтой бөгөөд тууштай сэтгэлийн тэнхээтэй байгаарай. Мөн өөрийнхөө нөөц чадварт итгээрэй гэж хэлмээр байна. За тийм ингээд та бүхэндээ амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа.